Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Би өөрөө албаа байна. За тэгэхээр энэ удаад би Stylee-тэй хамт мөн What's in my bag-тэй хамт та нартайгаа уулзж байна. Маш их баяртай байна. Тэгэхээр миний хайртай цоо шинх юм бас хайрыг минь татсан энэ цүнх маань өдөр тутмын маань хамгийн сайн дотны туслагч нарын нэг болсон. Хамтран ажилладаг байгууллагуудаас маань гинтийн шаардлагууд ирдэг. Тэр тохиолдолд би үргэлж бэлэн байх шаардлагатай байдаг. Тийм болохоор өдөр тутмын миний амьдрал шаардлагатай. Миний эрүүл мэнд, миний ажил төрөлтэй одоо холбоотой бүх найз нөхөд туслагч нар маань миний энэ жижигхэн цүнхэнд бүгдээрээ багтаад явж байдаг. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа миний цүнхний ертөнцөөр аялцгаая. Ямар олон юм байна. За харуулах уу яах вэ? Тэгэхээр өнөөдөр бол бүгдийг харуулахаар нээ нөгөө тий бүгдийг нэг бүрхлэн гаргаж харуулахаар болсон өдөр учраас бүгдийг танартай харуулъя. За хамгийн түрүүнд миний одоо өдөр тутам яг машин барьж явж байхад тий хамгийн ихээр надад тусалдаг миний чихвч AirPod байна. Манай нөхөр надад бас юм кейс авч өгсөн. Хүрих авч гүсэн кейстэй хамт аваад явахаар аюу хайр хүрдэг. Дараагийн зүйл бол маш их уцтай харилцаж байгаа гэдэг утгаараа, уцаар бас ажлууд маань явж байгаа гэдэг утгаараа хиймэл нулимс. Энэ бол миний нүдийг хамгаалж, нүдийг маань өдрийн туршид сайхан чийдлэг байлгаж өгдөг найз маань байгаа юм. Дараагийн хэсэг бол миний өдөр тасан гээл янз бүрийн зураг авалтууд гарч ирнэ. За, бажитал гинт орой лайв та гэдгийг бас сандаг. Тэр үед би яадаг вэ гэхээр эмгээс солиод ч юм аксессуараа солих шаардлага гардаг. Тэгэхээр юм жижигхэн аксессуар нь бас юу авч явдаг. Кейс авч явдаг байгаа. За дараагийн зүйл маань бол миний амьдралтаа салшгүй холбоотой. Бяцхан бас маркетингийн агентлаг ажилладаг. Тэр агентлагийнхаа ажлуудыг одоо явуулахын тулд би бас албажуулаад өөрийн гэсэн одоо тамга тэ компани бодон хувь хүний юм тамгуудтай байдаг. За энэ тамгуудыг дарал дарал гэрээгээ баталгаажуулаад ажлуудаас ажлуудын хооронд бас амжуулж байна. Тэгэхээр энэ хоёр тамга бол миний өдөр тутам ямар цүнх үрж байгаагаас хамааралгүйгээр байнга надтай хамт явах шаардлагатай байдаг уран холбоо тамгууд байгаа. Зя дараагийн зүйлийг харуулах уу яах вэ? Битгий гайхаарай. Гэхдээ би энэ бол миний бүр маш сайн туслах бас миний одоо эрүүл мэндийн хувьд те том үүрэг гүйцэтгэдэг юм зүйл байгаа. Юу гэж? Юу бол? Тирэрин гэж юу? За энэ бол сам байгаа. За энийг би нэг уламжлалтын эмчээсээ авч исэн. За энэ тэгэхээр миний хувьд бол яалтчгүй эрүүл мэндийн маань те бодод сэтгэх миний төрхний үйл ажиллагаанд болоод маш том үйл ажиллагааг бас ингээд хариуцч явуулдаг. Туслах маань байгаамаа. За дараагийнх нь сая өөрөө унчихсан энэ байна. За өдөр тутамдаа мэдээж бас ингээд ачаалльтай явна. Өдрийн амьдрал бол машинтэй зам дээр өнгөрдөг учраас байтын ерөн бүх бүтээгдэхүүнээс авч явдаг. Маш олон төрлөөр нь аваад явцдаг. За дараагийн зүйл бол ялцчихгүй нөгөө нэг баахан гэрээ тамаг дардаг гэсэн шүү дээ тий. Тамаг дарна. За компани дээр бол би компани тамаг дарахаас гадна бас цахирал гэж явж байгаа учраас зайшгүй би гарын үсэг зурдаг. Ер нь гарын үсэг зурх дуртай. Би гоё гутал болон гоё үзэгэнд бас их юм сонирхолтой хоббитэй хүн. Бараг миний бүх үзэг юм шигтгээтэй. За, мадгүй юм дандаа гялцал байдаг баг. Тэгээд өөрөө ингээд тэр үзгэрээ бичиж явахтай аюу гоё мэдрэмж авч идэв. Тэгэхээр энэ үзэг бол бас миний бас татны найзууд юм аа нэг байгаамаа. За, дараагийн зүйл бол Тэ нэг таараа энэ юу вэ? Хамгийн түрүүнд таачлаа шүү дээ. Баяр хүргээ. За энэ бол миний бас таслахуудын нэг гэж хэлж байна. Бараг зарим хүмүүс мэдэх байх. Гэхдээ энэ дээрээ бичгтэй байдаг. Надтай өдөр болгон хамт явсаар гад бичгэн мөр илэгтэй талан холцсон. Орсын эрдэмтдийн бүтээсэн юм энергийн одоо туслах байгаа. За хүний энергийг цохох төвшөнд баланстай байлгаж өгдөг. Гадны сөрөг зүйлсээс хамгаалж идэг зүйлүүдийн нэг бол кефес байгаа. За кефесийг бол маш их хүмүүс хэрэглэдэг. Тийм болохоор зарим нь мэдж байгаа хаа. Зя нарийн кармагаар юу вэ? Яа. Зя арийн карманд 3 юм байна шүү. Юу байгааг та нартай харуулъя. За энэ бол машин нийлхүүр аа. За би заримдаа бол таксигаар явахыг илүүд үздэг.
такси гарын хор хурдан явдаг. Өөрөө ч гэсэн бас замдаа нэг стресстэйгөө бас амар байдаг. Гэхдээ хөдөлгөөнд оролцоод би хамгийн соёлтой жолооч байж бусадтай хүндэтгэлтэй хандахыг хичээдэг. Тийм болохоор замдаа цагаасаа хоцордог гэж магадгүй замаар гарч байгаа хүүхэд хөвгшөд настай хүмүүст өргөлж зам тавьж өгч замын хөдөлгөөн тий юунаас болж ачаалльтай байгааг мэддэг учраас жолооч нартай хүндэтгэлтэй хандаж зам тавьж өгдөг. Жолооч нэг байгаа учраас бас жохон хоцордог гэж магадгүй. За дараагийн дэлгүүр бол гэрийн ман дэлгүүр, мөн бас офисын ман яг миний өрөөний дэлгүүр аа. Энэ хоёр одод ингээд бас байнга явж явахгүй болохгүй зүйлс юм байна. За энэ болохоор өдөр тутамд бас би стори хийн, за лайв хийн тэр болгонд ингээд уцтаа маань холбогдоод яг дагалдах зүйл нь болохоор миний мик байгаа. Мик нол инэ. Ингээд дараад асаагаад. За тэгэл ингээд зөвчих штэ. Сайн байцгаана уу? За яг одоо би style what's in my bag контентод оролцож байна. Гэл story чиж байгаа. Чи ингэж юу? Тэгэхээр өдөр тутамд авч явдаг зүйлсийн лист нь бол мик бол үргэлж бас тэргүй игнэнд явдгаа. За Юрнал амьдралын өдөр болгоо маш чухал өдрүүд болсон. Бараг зураг авалтгүй ч юм уу. Ямар нэг юм байлаар тий. Одоо төлөвлөгөөгөө өнгөрдөг өдөр байхгүй. За тэгтээ мэдээж энэ хүн хүү юм чинь кофе уун, цай уун, нөгөө снэк идэх учраас баг зэрэг хөнгөн засвар точ авах бодол хийдэг. Энэ бол миний за урал өнгөлөгч байна. За яг кофе уусан хэсгээр хэрвээ арилчвал ингээд яг өнгөлчдөг байгаа. Бас араална. За тэгэнгүүтээ. За энэ бас нүдний нэг тусалгаа байгаа. Яг уу өдөр болгоо нэгийг тусаагаад авах бас сонирхолгүй. Заримдаа бас сольжээвэл зүгээр эдэг гэж боддог. За тэгээд амин тус. За миний хувьд бол үнэр гэдэг бол маш том юм ирч хүчийг өвчээдэг. Байгалийн үнэрт би бас маш их дуртай. Энийгийн үнэрлэл тэгээд өдөржингөө ямар зоригтой байлээ гэж хэрийгэ санаал явна шүү дээ. За энэ болохоор манай хүүхдүүдийн идэх батончик байна. Манай байтигийн яагаад энийг бас авч явдаг вэ гэхээр хүүхдүүдтэйгээ явна. Одоо чинь бүчгээтэй үргэлжлээ зургийн дорно. Бүчгээ яхан урвах гад ч юм уу ядраа дэрэнгүүд нийтүүл чинь. Тэнгүүд манай охин сэргээл явчихсан. За. Тэгээ дараагийн хэсэг бол эмхтэй хүм болгоны бас яг авч явдаг зүйлс байгаад та. Тэ минийх жаахан ихэж магадгүй шүү. Нийг нөгөө бүгдийг харуулъя гэдэг утгаар авч явж байгаа. За, ашигтай бактериудаг өдөр болгон яагаад гэвэл хүний дархлааны системийн 60% нь хотод гидсэнд ашигтай бактери тий одоо тэ хамааралтай байж идэг. За, энэ болохоор миний өдөр тутамд оож идэг коллаген ага арьс усанд маань зориулагдсан. За, мэдээж 5 охин төрүүлсэн бүгдийг хөхүүлсэн гэдэг утгаараа кальцийн жаахан алдагдлт орсон байдаг. Тийм болохоор дахиад одоо төрөх хүн чинь кальцаа бол байнга нөхөж минералуудаа авч идэг. За мэдээж арьсаа бас эрүүл сайхан байхын тулд тий биеийн дархлаагаа бас хэвэн байхын тулд витамин С-г бол байнга уу. За энэ нь бол арьсны одоо ашигтай бактери. За өдөр тас заримдаа бохмогч ажиллаж чадахгүй ч юм уу, хоол энтер идчихэд шүдэ угаач чадахгүй лам зайлгч бас авч явдаг. За энэ болохоор tea tree тий эмгтээчүүдийн одоо ашигладаг салфит үг байгаа. Мэдээж энэ тэнд бас арын цэврийн өөрөө орж таарна тэр үедээ хэрхэлцдэг байгаа. За дараагийн зүйлс бол маск руугаа цацж хэргэлдэг юм юу байгаа. Бактери устгагч байгаа. Энэ бол маш их хэрэгтэй. Өдөр тас маска заримдаа сольж амжин заримдаа амжихгүй тохиолдлууд байдаг. За мэдээж тэгээд эмхтэй хүн болсных бас өнөртөө бас хэрэглэн. За цүнгэндээ бол би энэ удаад Нисиорийн энэ жижиг савлгаатай усыг бол авч явж гин. Жижиг савлгаатай уучраас авч явахад амар байдаг. Үнэхээр би өнөрөнд нь дуртай уучраас маш гоё мэдрэмж авдаг. За энэ удаад болохоор зүгээр гарын тосонд бол юм боди лошн авсан байна. Энд ихтэй байж болдог. Яагаад гэвэл бас л нөө өнөрөнтэй л холбоотой зүйл аа юм. Зэг тэгээд хамгийн бас ер нь аль дуусах төч шүү. Бэлэн мөнгө барыг хэрэглэхээ болоод айгүй удаж байгаа. Хизэнээс болсон бай гэхээр яг хүүхдтэй болоод ээж болсноос хойш бэлэн мөнгө барыг хэрэглэхээ болсон. Энэ хоёр карт хахад бол амдрал цэцгэлдэг. Хаан ч ороод яг бэлэн мөнгө хэрэглэхгүйгээр одоо бүх төлбөртацны асуудлуудаа шийдчихдэг. За тэгээд хамгийн сүүлд танартай харуулах зүйл маань энэ хайртай цүнхний маань хамгийн доод хэсэгт ингээд ороод бас орон зай эзлээд явж идэг миний хайртай
Мөн бас охтуудын маань өдөр тутмын хэрэглээ болсон ийм зүйл байгаа. Энэ бол нийт сүүлийн 2 жилийн хөдөлмөр шингэсэн уран холбоо брендийн маань эхний бас бүтээгдэхүүнээр танилцуулагдж байгаа. Үс ургуулах эмчилгээний мист байгаа. За үсэндээ ер нь өдөр болгон анхаарал тавьж ич хүний үс ирүү сайхан байх боломж байдаг. Тэгээ энэ бүтээгдэхүүнийг би бас бүх насныхан зориулж гаргасан. За уран холбоо, биюри, уран холбоо одоо тий бас хувцас гээд ер нь бол маш олон зүйл гарч байгаа. За шууд үс рүүгээ ингэ шүвшээд хэргэлж болдог. За үсний яг өнгөн энэ давхаргад бас маш сайхан нөлөө үзүүлнэ. За хэрвээ үснийхээ угруу цэцэх юм бол үс ургах таатай орчны бүрдэж өгдөг. Бүр халтарсан үс хүртэл ургах бүрэн боломжтой. Бага насныхан хүртэл хэрэглэдэг юм бүтээгдэхүүнээ гаргасан. Энийг яагаад авч явж өгнө гэхээр бас би өдөр тутамдаа маш их индүү, тэ оролт энтер хийлэгдэг учраас өөрийнхөө үсийг бас давхар хамгаалдаг. Өнөөдөр тэгээ бүчгээтэйгээ зурганд орох учраас бүчгээгийнхаа үсэнд одоо шүршиж хэрэглээд үсийн гой хэлбэр оруулна гэж бас авч гарсан байгаа. За ингээд миний одоо өнөөдрийн тэ ажил амьдралтаа маань хамааралтай гар цөнхөнд маань ингээ бүрдсэн оо найзуудтай маань та нар маань танилцлаа, туслахуудтай маань танилцлаа. За эдгээр байхад бол би өнөөдрийг бол ингээ маш ирч хүчтэйгээр дээрээс нь сонирхолтойгоор даван тулах бүрэн боломжтой байгаа. Охноо бас ийм хөөрхөн аз жаргалтай байх чинь, өөрийгөө ч аз жаргалтай байх чинь, хэрэгтэй бүх зүйлсээ одоо ингээ дотроосоо ууч хэргэл чинь, сайхан өнөртэй усаа түрх чинь, ажил хэрэгээ амжуулаад, гэрээнүүд дээр гарын үсгээ зургаа тамга дараал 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 явчихна. За ингээд хамт ирсэн та нартай маш их баярлалаа. Бас сонирхолтой цаг хугацаа өнгөрлөө. Тэгээд үнэхээр хайрлаж явдаг тий. Цүнхээ та нартай танилцуулангаа өөрийнхөө ертөнцийн багахан ч гэсэн мэдээлэл бас олгосон байх гэж бодож байна. Цүгэн дотор навж явж байгаа зүйлсээр бас одоо хүмүүсийг бас тодорхойлох тийм тодорхойлтууд бас байдаг юм билээ. Тэгээд магадгүй та нар манай юу гэж тодорхойлж байгааг би мэдэхгүй байна. Гэхдээ энэ удаагийн сонголтууд маань ийм байж таарлаа. За тэгээд Styly What's in my bag? Энэ удаад уран холбоо оролцлоо. Хамт тайсан та нартай маш их баярлалаа.